Хайртай найзуудаа, Израилийн ард түмний түүхийг сайн сонсноо? Израилийн ард түмэн бол Бурхны хайртай ард түмэн байсан. Бурхан Израилийн ард түмэнд Канаан газрыг амлалт болгон өгсөн. Израилийн ард түмэн Йордан голыг гаталж, Ерохо цомхыг нураан унагсан гайхалтай зүйлийг нүдэрээ үзэж харсан эцэст нь амлалтын ариун газар Канаанд орох болсон. Анх ард түмэн Канаан газар руу удирдах өгсөн Бурханд талархаж байсан. Гэвч хэсэг хугацаа өнгөрөхөд Йошуа нас барж түүнтэй хамт байсан хүмүүс мөн үхсэн. Үүнээс хойш төрсэн хүмүүс нь Бурхныг ч мэдэхгүй. Израилийн төлөө ямар гайхамшиг үйлснэг ч мэдэхгүй байв. Эцэст нь Бурхныг орхиж хиймэл шүтэж эхлэв. Бурхан Израилийг тэр чигт нь зөнд нь орхиж чадаагүй юм. Учир нь Бурхан өөрийн ард түмнийг маш их хайрладаг байлаа. Тиймээс Бурхан хөрш улсуудаар дамжуулан Израилийн ард түмнийг зовоодог байлаа. Израилийн ард түмэн нулимстайгаар "Бурхан минь, бид хэцүү байна. Бид буруу зүйл хийсэн. Биднийг өршөөгөөч" хэмээн Бурханы өмнө залбирсан. Энэ залбирлыг сонссон Бурхан шүүгчдийг илгээж тэднийг аварч өгсөн. Гэвч цаг хугацаа өнгөрч Израилийн ард түмэн дахин үйл үлдэж хиймэл шүтсэн. Эдгээр зүйл 7 удаа давтагдсан юм. Найзуудаа, тэгвэл Бурханы илгээж өгсөн шүүгчд ямар хүмүүс байсан бэ? Ухаантай хүмүүс үү? Их мөнгөтэй хүмүүс үү? Царайлаг хүмүүс үү? Өндөр хүмүүс үү? Үгүй ээ. Харин Бурханд найддаг хүмүүс байсан юм. Гидеон бол маш сул дорой хүн байсан. Бурхан Гидеоныг шүүгчээр дуудаж, "Гидеон, Бурхан үнэхээр өөртөө хамт байх эсхийг шалгаж үзэхийг хүссэн. Тиймээс цагаан хоньны ноосыг дастан авч бэлдээд, тэгээд тэр шөнө цагаан хоньны ноосыг хашаанд тавьж Бурханд залбирсан. Бурхан минь, шүүдрийг буулгаж энэ хоньны ноосыг норгож өгөөч. Эргэн тойрон газруудыг хуурай болгож өгөөрэй." Ингэж залбираад унтсан. Дараа өдөр нь юу болсон бэ? Хөөх, үнэхээр хоньны цагаан ноосон дээр шүүдэр болсон байв. Гэвч Гидеон дахин нэг удаа шалгаж үзэхийг хүссэн. Энэ үед Бурхан цагаан ноосыг хуурай байлгаж өгөөч хэмээн эргэн тойрны газрыг шүүдэр норгож өгөөрэй гэж залбирсан. Маргааш өглөө нь юу болсон гэж? Хөөх, үнэхээр газар дээр зөвхөн шүүдэр буусан байв. 2 удаа залбирч хариугаа аваад Гидеон одоо Бурхан хамт байгаа гэсэн баталгааг авсан. Зориг орсон Гидеон Бурханд найдаж 18 мянган Медианы цэргүүдийг хөөн гаргасан юм. Хайртай найзууд минь, Бурханы хүүхдүүд зөвхөн Бурханд мөргөх хэрэгтэй. Бурханд найдах хэрэгтэй юм шүү. Бурхан өөрт нь найдаж байгаа хүнтэй хамт байдаг. Мөн Бурхан өөрийнхөө гайхалтай ажлуудыг дамжуулан хийж өгдөг. Гидеон шиг Бурханд дуудагдан ашиглагдсан хүүхдүүд болоосай хэмээн та бүгдийг ерөөж байна.